Монголын радиогийн хүлээсэн мэдээлэл хөтөлбөрийн сүлжээ. 6 цаг болчихын тухаас ялах үйлчлэн өөрчлөлт хийх. 6 цаг болчихын тухаас эхлээд хандгүй зүрхийг чинь яалтай. Инхри цайлган бүсэгүй мэ. Инхри чиньдийг мартач чадамгүй. Энэ л насаараа би үйлч явхан дээ. Эдээ миний инхри илдиг дөлгөн бүсгүй мэ. Асгарат тогтдгүй нүдэмсийг чинь яалтай. Амьдрал даасан бүсгүй мэ. Алхах чинь хүртэл мартаж чадамгүй. Хариухан та шатаж явах дээ. Айда миний инхри айлгу болсон бүсгүй мэ. Хамсаг ханами жархлаа. Айлгу тугаараа мөхөж явах. Дүгүй зүрхээ би ялтай. Хожимда жирсэн бүсгүй мэ. Хацаг хүртэл нүүч хайрлсан. Хатухан тавиланда гансарч явхан дээ. Эхлээд хандгүй зүрхийг чинь яалтай. Инхри цайлган
бүсгүй мэ ингрич нүдри мартчихад